Дараагийн бичлэгтээ тавтай морил та бүхэн маань өөрсдийнхөө бие сэтгэл зүг гоё сайхан энергиэр зэнэглэж ирч хүч дүүрэн өдрүүдийг өнгөрөөж байгаах гэж бодож байна. Бичлэгтэр хийсэн зүйлүүдээ ч гэсэн өөрөө хийгээд тэгээ ер нь маш гоё тийм ирч хүч дүүрэн өдрүүдийг өнгөрөөж байна. Тэгээд тэр утгаараа бас энергийн тухай бичлэг хийгээд бодлоо. Тэгээ өнөөдрийн бичлэгийн маань сэдэв болохоор өөрийнхөө энергийг унсан байна уугүй юу гэдгийг ямар шинж тэмдгүүдээр мэдэрч болох уу, мэдэж болох уу гэсэн сэдвийг та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодлоо. Өөрийнхөө биеийн энергийг унсан байна уу, сайн байна уу гэдгийг хүн өөрөө ингээд мэдж чаддаг байвал их зүгээр юм шиг санагддаг. Өмнө нь бол би бас мэддэггүй байсан. Одоо бол ингээд жоохон өөр болчоор анзаардаг. Тэр анзаарсан жижигхэн үйлдэл, жижигхэн зүйлээсээ ямар нэгэн алхам хийгээд энерги унах тэр үе шат руу бүр даамжруулж ингэж оруулдаггүй гэх юм уу. Ингээс сурчих юм бол ер нь айгүй гоё юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Ер нь л барагтаагүй нэглэхгүй тэгээд байхгүй юу. Яг тэгэхээр хүний энерги ямар байгаагаас аз жаргалын индекс гэдэг зүйл нь одоо өндөр байх, эсвэл бага байх гэдэг нь ингээд шийдэгддэг байгаад байгаа байхгүй юу. Алхаад те бие хөдөлгөөд хөлсөө гаргаад гой сайхан юм үзэж хараад за бид нар өөр юу хийж болдгийг те туртаа юм идэ туртаа зүйлээ худалдаж аваад гээд ингээд маш олон зүйл дээр бид нар өөрийгөө баярлж байгааг мэдэрдэг штэ. За та нар ингээд өөрийгөө баярлж байгааг мэдэрдэг өөр ямар зүйл байдаг вэ бас бичиж үлдээгээрэй. Баяртай сайхан зүйлээ ингэж бичиж хуваалцаж ер нь бол нүдэнд харагдахуйц болгож гой сайхан зүйлийг бичгэд эерэг энерги хүний биеэс ингэж ялгарч идэг. Тэр утгаараа аз жаргалыг бас мэдэрж идэг гэж би бүр нэлээд олон жилийн өмнө сонсч ирсэн. Тэрнийхээ учрыг бол тэр үед нь ойлгодгүй байсан. Тэгээд одоо бол ингээд бодохоор яг тийм зүйл байжээ гэж бодож байгаа байхгүй юу. Тийм болохоор та бүх маань аль болох гоё таатай зүйлээ бичхийг илүүд үзэж байгаараа гэж хэлмээр байна. Би бол ер нь бол дандаа бичдэг. Тэгээд талархал за тэгэл дээрэс нь өдөр тутамдаа болсон гоё зүйл байдаг юм уу те ингээд сэтгэл хөдлөсөн гоё зүйл гэл ингээд ердөөсөө гоё зүйлээ хаагаал бичигээд ах юм бол бичих юм мунддаггүй маш их байдаг. Гол нь дандаа нөгөө эерэг гоё зүйлийг ингээд аяндаа хайдаг болчдаг. Тийм болохоор сэтгэл зүйд хүртэл маш гоё өөрчлөлтүүд гарч ирдэг юм билээ гэж хэлмээр байна. Тэгээд хүний энерги долгион гэдэг зүйл үргэлж нэг давлгаа шиг ингээ хөдөлгөөнд байдаг зүйл гээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр бидний энерги ямар байгаагаас яг мэдрэх зүйл нь ч гэсэн өөр байдаг. Тэрийгээд дагаад юу ч байсан ингээл нэг гоё санагддаг тий. Хинч байсан ингээл гоё хөөрхөн ингээл санагддаг ч юм уу. За тэгэл өдөр тутмын амьдралын ингээл бүхэл зүйл амьдрал өстой гоё шүү гэж боддог тийм үе ингээ байх юм бол ер нь бол тэр энерги маш өндөр байгаа үе яагаад байгаа байхгүй юу. Өөр зөндөөл юм байдаг тий. Юм хийх хүсэл хүртэл дүүрэн болцсон. Тэгэл өстой амьдрал сайхан штэ гэл тий бодцсон. Цаанаасаа ингээл нэг тийм баяр баясгал төрөөл байдаг шүү дээ бид нар чинь. Тийм үед бол миний энерги сайн байгаа юм байна, өндөр байгаа юм байна гэж бодоход болно гэж байгаа байхгүй юу. Тэгээ угаасаа тэр баяр баясгал төрөөл, юм хийх хүсэл төрөөлнө гэдэг чинь угаасаа өөрөөсөө сайхан энерги ялгаруулж байгаа л гэсэн үг. Харин эсэргээрээ амьдрал одоо утгагүй санагдаал тий болж байгаа юм гэж алга гэдэг ч юм уу. За тэгэл юу ч хийсэн ерөөсөө хийх хүсэлгүй дургуун хүрсэн байдалтай аливаа зүйлд санаа зовоод тэрийгээ дагаад би хаана хүртэл тавгуурхын дээрэс нь одоо нэг өнгөрсөн одоо ирээдүйн бүхэл нөгөө болохгүй зүйлээ эргүүлж бодно. Янз бүрийн юм хүн бодоол ах тусам тархиа ажилуулаад ах тусам төсөөлөх чадвар нь улам нэмэгдээл тэгэл харамсах сэтгэл зовох түгших мэдрэмж төрөөл байдаг. Тийм тохиолдолд өөрийнхөө энергит хамгийн түрүүнд анхаарах хэрэгтэй болсон гэсэн тохио байхгүй юу. Өөрөөр хэлэх юм бол юу ч гоё сонирхолтой санагдах болчихдээ штэ хүн ер нь те сэтгэл хөдлөл гэж баг байхгүй. За тэгээд яасан ч авахд гэсэн байдалтай өдөр хоногийг нэг арга цааж өнгөрөөсөн маягтай амьдраад дээрэс нь ингээд юм болгоныг нэг төвөгшөөдөг болчдаг. Яа төвөгтэй ядаргаатай ингээд үгийг маш их хэлдэг байдаг ч юм уу те. Эднэрийн аль нэгэнд л ер нь байх юм бол энерги ингээд унгаах шалтгаан л болж байгаа гэсэн үг. Тэгээ угаасаа хүний энерги ямар байхаас шалтгаалаад яг адилхан зүйл дээр өөр мэдрэмж авдаг байхгүй юу. Гой санагддаг байсан зүйл заримдаа бүр нэг онцгүй болцдог штэ тий. Та нар ч гэсэн тийм зүйл байдаг бах. Тэгэхээр бүгдээрээ гой өөрсдийнхөө энергийг аль болох өндөр сайн байлгах тал дээр анхаарах нь хамгийн зүйтэй. Юун түрүүнд энерги буурсан байна гэдгийг ингээд бид нэр анзаарч мэдээд авлаа штэ. За иймэрхүү дандаа сөрөг зүйлүүд ер нь зүгээр сэтгэл санаа тавгүй байх гэ бид нар тэрийгээ зүгээр тавгүй байх гэд яваад идгээс биш. Тэр маань яг үнэндээ энерги маш доогуур байгаа учраас аливаа зүйлийг харах өнцөг юмд хандах хандлага нь бүгд ингээд нэг тийм сөрөг болчиход байгаа байхгүй юу. Энерги өндөртэй хүн бол ерөөсөө яг юм хэцүү байсан ч гэсэн болно л гэж боддог тийм сэтгэл зүйтэй байдаг. Эндээс хурдан гарах тийм арга хэмжээг л авах нь
хамгийн чухал. Хит доошоо унсан үед бол өөрийгөө ингээд өргөж дээшлүүлж ер нь энерги сайжруулах гэдэг бол нэлээд хэцүү байдаг юм билээ. Тийм учраас дор бүр нь ингээд анзаараад байх юм бол маш амархан ер нь өөрийгөө ингээд ойлгоод мэдээд ирнэ гэж бодож байна. За нэг жоохон энерги буурсан байна да гэх тэр үед бол ерөөсөн андшгүй байдаг байхгүй юу? Сөрөг юм ингээл андаа тархинд бодогдоол эхэлнэ. Эсвэл зүгээр байж хат ч юм уу маш их тийм бухимдал төрүүл ирнэ. Тийм үедээ л ерөөсөн маш хурдан өөр зүйлд анхаарах, аль болох одоо инээх, гой сайх юм сонсох, бясалгал хийх, ер нь өөрийгөө ингээл тэр зүйлээс зогсоогоол аваад гарчдаг байх хэрэгтэй юм билээ. Тэгэхгүй тэр чигээрээ бодоол ингээл байгаалах юм бол тэр чигээрээ бодоод яг тэр зүйлдээ автчихна гэсэн үг. Ийм үедээ улам сөрөг давтамж руугаа л хүн ингээл өөр юм мэдлгүй яваад идэх юм байна л да. Тэгээд явандаа нөгөө амьдралын зөв биш хэмнэл рүүгээ ороод буцаж ингэж өөрийнхөө сэтгэл зүг гоё болгоход ер нь маш хэцүү болчихдог гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө төвхтөө байсан ч гэсэн л өнөөдөр хичээгээд хийх юм бол нэг алхам ингээл сайжирна гэсэн үг байхгүй юу? Маргааш нэг алхам, нөгөөдөр нэг алхам гэдэг ингээд сайжирна гэсэн үг. Тэгэд өнөөдөр хийгээл маргааш бас гоё болчихгүй аажмдаа ингээд угаасаа мэдрэгдээд жоохон цаг хугацаа орох ч гэсэн за нэг 3 сар өөртөө өгдөг ч юм уу ер нь хугацаа өгвөл бас их зүгээр. Тэгээд тэр хугацаанд яг өөртөө хийх тодорхой дадал үйлдэл бий болгоод тэрийг ингээ хийгээд яваад ах юм бол нэг л мэдхэд амархан сэтгэлээр унаад ингээд гонсоогоод байхгүй. За тэгээд мэдээ сэтгэлээр унах зүйл амьдрал байсан ч гэсэн маш амархан тэндээс ингээ өөрийгөө гаргаад аваад явах чадвартай болно л гэсэн үг. Хүний энерги ерөөсөө цаг минутаар л өөрчлөгдөж идэг зүйл учраас юун түрүүнд тогтвортой байлгаад сурчих юм бол өөрт хамгийн их хэрэгтэй гэсэн үг. Яг адилхан та бидний амьдрал ингээл өдөр болго өрнөөл явж байгаа тийм байхад энерги сайн хүн бол ерөөсөө л байнга л амьдралаа гоёор мэдрэн, гоё сайхнаар нь харна, болж байгаа юм харна энерги буурсан байх юм бол ерөөсөө л болохгүй байх, тэрч болохгүй байх, энэч болохгүй байх, тийм ч юм алга, ийм ч юм алга гэдгээл харддаг юм билий ер нь хүн. Тэгэхээр энэ дээр би бол яг өөр дөөрөө ингээд энийг бол бодож мэдэрсэн. Одоо ч гэсэн яг миний амьдрал тэр хэдэн жилийн өмнөх амьдралаас бүр онцгойгоод өөрчлөгдөөл ингээд алга уруулсан юм шиг ерөөс болж байгаа байхгүй юу? Зүгээр л яг байх байдгаараа байж байгаа. Би яг Японд ажиллаад амьдрал өөрчлөгдсөн юм байхгүй тэгтэл тэр үеийн сэтгэл зүй дандаа ингээд нэг сөрөг юм хардаг байсан болохгүй ч гэдэг юм. Одоо болохоор ерөөсөө дандаа болж байгаа гоё зүйлүүдэд хардаг. Ерөөс тэгж нэг болохгүй байх гэдэг зүйл бараг бодхоо болждаг гэх юм уу? Тэгэхээр ингээд өөрийнхөө сэтгэл зүг энерги эхлээд гоё доктортой байлгаад сурчих юм бол угаасаа дагаад сэтгэл зүй ингээд доктортой болчдөг юм байна даа л гэж би ер нь бодоод байгаа. Ерөнхийдөө хүний энерги ингээд өндөр болоод ирэхээр бидний амьдралд ингээд блоклогдоод зогсолтонд орсон байсан зүйлүүд бол хөдөлгөөнд орж ингээд урагшилж эхэлдэг ч гэдэг юм уу. За тэгэл энерги сайжраад ирэхээр бидний нөгөө хүсээд манифест хийгээд байгаа зүйлүүд хүртэл байгаагаар биелж эхэлнэ гэдэг юм уу. Маш олон одоо зөв зүйлүүд ингээд араасаа гарч ирнэ. Энийг бол би бол үнэн гэж боддог. Яагаад тэгэхээр өөр дээрээ ингээд бүр мэдрээд гой сайхан тэр сэтгэл зүг ингээд аваа явж байгаа учраас хамгийн түрүүнд хүн ер нь өөрийнхөө сэтгэл зүй, энерги гэдэг зүйлийг л ингээд ойлгоод мэдрээд анзаараад өөрийгөө ойлгочих юм бол өөрийнхөө сэтгэл зүй гоё байлгаад ер нь өөртөө ажиллаа сурчих юм бол тэгэл босод зүйл бол нэг тийм том асуудал биш юм шиг санагдаад байна. Тэгэл тодорхой хэмжээний энергийн дээшлүүлэл ингээл өдөр бүр өөрийнхөө энергийг дээшлүүлэл яваад тахаар нөгөө өдөр тутмын амьдрал маань яг л адилхан өөрчлөгдөөгүй өмнөх амьдрал чинь байж байгаа ч гэсэн нэг тийм амьдрал хөгжилтөө гоё тэгэл нэг жаргалтай байгаа мэдрэмжийг аваад амьдраад байна гэсэн үг гэх юм уу. Тэгээ жижигхэн зүйлээс өдөр бүр ингээд нэг зүйл эхлүүлж болно гэж бодож байна. Яаж эхлэх юм мэдэхгүй бол би бол ингээд талархал бичгээс эхэлж исэн. Хэцүү өдөр байсан ч гэсэн зүгээр л ингээд бичдэг. Заавал ингээд бүр тэрэнд би яг талархаад байгаа шүү гэж ингээд амар сэтгэлдээ мэдрэхгүй ч гэсэн зүгээр л гартаа ингээд би талархаж байна гэд талархаж байгаа зүйлүүдээ бичдэг ч юм уу Би тэр 2 жил үргэлжлүүлээд бичиж байгаа. Миний талархлын дэвтэр өдөрт нэг 3 өгүүлбэрл бичдэг байхгүй би яг ингээд 3 мөр гэх юм уу. Тийм болохоор нэг тийм жижиг үйлдэлийг өдөр бүр яг тогтмол хийгээ сурчих юм бол бас тэрийг ингээ бас заавал амьдралынхаа нэг хөвшилд оруулаад хийхээр зүгээр юм шиг санагдаад байгаа. Бид нар чинь залхуураал ер нь хойшин тавиал гэдэг штэ юмыг. Тэгэхээр тийм зүйл байдаг бол бас ер нь бол хийсэн дээр ингээд залхуураач ч юм уу хойшин тавиач ч юм уу за тэгээд заашиг ишиг гээд ингээд нэг тийм зориглохгүй орхицсон ч юм уу тийм зүйлүүд байдаг бол ер нь тэдрийгээ ингээд аль болох бас хийгээд шийдэд явбал бас их зүгээр юм шиг санагдаад байгаа. Тэгээд ийм зүйл үйлдэлүүд нь бас хүний энергийг маш их сайжруулж хүнд эрч хүч өгч идэг зүйл байгаад байгаа байхгүй юу? Тэгээд энэ хүний энерги гэдэг зүйл
ер нь бол хүслийг биелүүлэхэд хүртэл тийм бид нар ч хүслээ ингээл шивнээл, хилээл, бичээл янз бүрийн аргаар хийгээд байдаг боловч биелэхгүй байгаад байгаа нь бидний энергитэй холбоотой байгаа байхгүй юу. Яагаад тэгэхээр хүний энерги сайн байж иж бас дагаад хүсэл биелэх нь ч гэсэн маш амархан болдог. Тийм учраас юуны төрөнд ерөөсөө л өөрийнхөө энергитэй ажиллах нь хамгийн зөв юм аа гэдгийг та бүхэндээ хэлэх гээд өнөөдрийнхөө энэ бичлэгийг хүргэж байна. Та бүхэн маань өөрсдийнхөө энергийг хамгийн гол нь гоё сайхан байлгахад юуны төрөнд анхаараарай гэж хэлээд бичлэгээ дуусгая. Тэгээд дараагийнхаа бичлэгээр дахин уулзцаая. Баярлалаа.